Хөтөлбөрийн дараагийн хэсэгт бид бас нэгэн сэдвийг хөндөж үзэгчдэд мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр 7 хоног болгоны баасан гарагт бид нэр тэгш боломж, тэгш хариуцлага болон тогтмол хүргэж байгаа. Тэгэхээр энэ булангараа дамжуулаад гендерийн эрх тэгш байдлыг хангах тухай хууль болон бодлого хөтөлбөрийг хэрэгжүүлэх олон нийтэд нэгдсэн мэдээллийг түгээн дэлгэрүүлэх ийм зорилгыг агуулж байна. Тэгэхээр энэ тухай мэдээллийг хөтлөгч Инх Баяр та бүхэнд өргөжлүүлэн хүргэнэ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн өглөө хөтөлбөрийг үзэж байгаа эрхэм мөндөд үзэгчид та бүхнийхээ энэ өглөөний амар амгалан айлтгая. Гендерийн үндэсний хорооноос санаачлан тэгш боломж, тэгш хариуцлага болонгийнхаа 3 дахь дугаарыг та бүхэнд хүргэхэд бэлэн болоод байна. Ингээд та бүхнийг дэлгэцнээ анхаарлаа хандуулахыг хүсье. Та бүхэнд өмнөх 2 дугаарыг бас товчхон сануулбал бид нар анхны дугаараараа хүүхэд бүр цэцэрлэгт хамрагдах нь ямар гендерийн мэдрэмжтэй ач холбогдолтой шийдвэр болж байгаа. Мөн 2 дахь дугаараараа тэгвэл яагаад өнөөдөр бид нар хүн амын тал хувь тэр дундаа хөдөлмөрийн насны хүмүүсийн тал хувь болсон эмэгтэйчүүдийнхаа хөдөлмөр эрхлэлтийг зайлшгүй дэмжих шаардлагатай вэ? Мөн тэдэнд тулгамдаад байгаа саад бэрхшээлийг арилгахад ямар тусгайлсан бодлогод явуулахын талаар хүргэсэн байгаа. Тэгвэл өнөөдөр бид нар хүүхдүүд маань цэцэрлэгт явчлаа. Тэгвэл ээжүүд маань хөдөлмөр эрхлэлтийг төрөөс тодорхой түвшинд дэмжижлээ. Тэгвэл ээжүүд маань, аавууд маань ажлаа сонгоод ирэхэд ажлын байр маань өнөөдөр гендерийн мэдрэмжтэй байж чадж байгаа юу гэсэн энэ дугаарыг та бүхэндээ танилцуулнаа. Тэгэхээр дэлгэцнээ анхаарлаа хандуулъя. За, ажлын байр нь ажилтнаа ээлтэй байгаа. Тэгвэл энийг хамгийн энгийн байдлаар бид нар юу гэж ойлгож болох вэ? За, танай байгууллага өнөөдөр эрэгтэй эмэгтэй хүмүүсийнхээ ялгаатай хэрэгцээг анхаарсан ариун цэврийн 0-той юу? За, танай байгууллага өнөөдөр урт хугацаанд декрет буюу жирэмсний амралт амраад орж ирж байгаа ээжүүдтэй өнөөдөр тавтан сургалт явуулж байгаа юу? Хөдөлмөрийн дотоод журам маань өнөөдөр эрэгтэйчүүд занхилан ажилладаг байгууллага, эмэгтэйчүүд занхилан ажилладаг байгууллага бол өнөөдөр тэдний ялгаатай онцлог хэрэгцээнд нийцсэн ажлын байрны хуваарлал, цагийн зохицуулалт, менежмент өнөөдөр танай байгууллагад байгаа юу гэдэг эдгээр асуултуудыг бид нар хамгийн энгийн байдлаар өөрсдөө тавиад үзье. Тэрэн дотроо өнөөдөр бага насны хүүхдээ харангаа ажил хөдөлмөр хийж байгаа аавд болон ээжүүдэд ажлын байр маань өнөөдөр гендерийн мэдрэмжтэй байгаа юу? Тэр дундаа хүүхдийн цэцэрлэг байгаа юу? Танай байгууллага дээр хүүхэд харах өрөөнүүд байгаа юу гэдэг. Энэ зохицуулт нь өөрөө биднэрт яагаад зайлшгүй шаардлага өнөөдөр дэлхийн нийтийн хүрээнд бий болж байгаа вэ гэхээр доктортой хөгжлийн бодлогын хүрээнд хэнийг ч архигдуулахгүй зарчмын хүрээнд өнөөдөр бид нар хөдөлмөр эрхлэлтийг дэмжих иргэн бүр ажилдаа орлоготой байхын тулд тухайн байгууллага өөрөө зайлшгүй гендерийн мэдрэмжтэй зохицуултыг бий болгох шаардлага хэрэгцээ олон улсын өмнө бий болж байгаа. Мөн энэ дээр болвол олон улс оронд болвол хувийн, төрийн, иргэний нийгмийн сэтгүүл зүйн салбар гээд өмчлөөс үл хамааран бүхий секторт бол энэ зохицуултуудыг бас тодорхой хэмжээнд хийх гээд зорж байгааг бол та бүхэндээ хэлэхэд таатай байна. Байгууллага цэцэрлэгтэй болох үйл ажиллагаа бас нэлээд сүүлийн үед бол манай улс оронд бол өрнөөн дэлгэр бол түгээгдэж байна. За, энэ дээр бол яг өнөөдөр та бүхэнд Монголын үндэсний олон нийтийн телевиз өөр дөрөө цэцэрлэг байгуулсан. За, мөн гендерийн үндэсний хорооны ажлын алба цөөн ажилтнтай учраас хүүхдийн амар хөрөөг бий болгосон. За, мөн өнөөдөр та бүхэн харж байна Архангай аймгийн онцгой байдлын газар дээр маань өнөөдөр бас ажил арга гэрийн тэнцвэрт байдлыг хангах зохицуултыг бол хийгээд явж байгаа. За, энийг бол гендерийн хорооноос бол сайн туршлага хэмээн тодорхойлж байгаа. Энэ учир нь юу вэ гэхээр ер нь төрийн тусгай албан хаагчид бол тухайн орон нутагт бол томилогдож очдог байгаа. Тэгэхээр тэдгээрийн гэр бүл орлоготой байх, хүүхдүүдийн бас сургууль шилжих асуудалд бол нэлээд ийм асуудлууд гардаг. Тэгэхээр энэ дээр болвол онцгой байдлын газар болвол яаж байгаа вэ гэхээр томилогдоод ирж байгаа эмэгтэйчүүд болон эрэгтэйчүүдийг орлоготой байх талаас нь хоршоолсон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үйл ажиллагаа. За, мөн ээлжтэй, жижүүртэй байгаа аав ээжүүдийн хүүхдүүдийг бас нэгдсэн журмаар нэг сургуульд хамруулж тэдгээрийг авах, ажлын байран дээр байлгах, хичээл номыг нь хийлгэх юм зохицуултуудыг бас хийснээрээ үндэсний хэмжээнд бас сайн туршлага болж гендерийн хорооноос бол зарлагдсан байгаа. За, мөн өнөөдөр бид нар бас энэ агцуудыг харах юм бол өнөөдөр төрийн захиргааны төв байгууллага буюу 14 нь яамнаас болол 21 оны байдлаар 14 яамнаас бол 4 яам маань өнөөдөр өөр дөрөө цэцэрлэгийг байгуулсан байна. 4-5 яам маань хүүхдийн өрөөнүүдийг тохижуулсан байна.
За мөн өнөөдөр бид нар төрийн байгууллага юм байгаа бол энэ санаачлагууд бас хувийн хөвшилд хэрхэн явагдаж байгааг бол харъя. Тэгэхээр өнөөдөр хувийн хөвшилд бол говь компани маань өөр дээрээ цэцэрлэг байгуулсан. За мөн манай энэ байгууллагууд тийм ээ хувийн хвшлийн байгууллагууд маань өөр дээрээ сайн санаачлагуудыг бий болгоод бага насны хүүхэдтэй аав ээжүүдийг дэмжих юм бодлогуудыг баримталж байгаа гэдгийг та бүхэнд бас дуулгах гэж таатай байна. Дараагийн нэг авч хэлцэх асуудал тэгвэл бид нар өнөөдөр гендрийн мэдрэмжтэй ажлын байрыг бий болгох гээд ямар зохицуултыг бид нар хийх вэ гэдэг нь бол айгүй чухал байдаг. Тэгэхээр юуны өмнө та бүхэн энэ шийдвэрийг гаргаж энэ шийдлийг зохион байгуулалтыг хийхдээ зөвхөн тухайн харилцаа зохицуулж байгаа хөдөлмөрийн хуулийг л хардаг. Тэгвэл бид юу гэж зөвлөж байгаа вэ гэхээр эхлээд биднэрт үндсэн хууль байгаа. Бид нар Монгол Улсын үндсэн хуульд бол хөдөлмөрлөх эрх тийм ээ. За ажлын байрны аюулгүй орчинд ажиллаж амьдрах энэ бүхий л одоо үндсэн эрхүүд маань байдаг. Тэгвэл гендрийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулийн дээр бол хөдөлмөрийн харилцаанд дах гендрийн тэгш байдлын баталгаа гэдэг бүхэл бүтэн зав бүлэг байдаг. Тэгвэл энэ бүлэг дээрээ бид нар юуг анхаарах зайлшгүй шаардлагатай вэ гэдгийг нэрэвчлэн тусгасан байдаг. Хөдөлмөрийн аюулгүй байдал тэр дундаа өнөөдөр бид нар эрэгтэй эмэгтэй хүмүүсийнхаа ялгаатай хэрэгцээг анхаарсан зохицуултуудыг хөдөлмөрийн дотоод журамдаа тусгаж өгөх юм асуудлууд байдаг. Ингээд дараа нь бид нар хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга тэгээд хөдөлмөрийн дотоод журам гэсэн эдгээр бид нар хуулиудыг багцаар нь бид нар бас уялдуулах нийцүүлэх юм шаардлагууд бол гарч ирдэг. Тэгэхээр өнөөдөр бол ажлын байр гэдэг болвол хүний амьдралын хамгийн нөгөө идэвхтэй бас цаг хугацааг бид нар ажлын байран дээр өнгөрөөдөг. Тэгэхээр ажил дээр ирж байгаа албан хаагчид болвол хэдийгээр аав, ээж, ах, эгчийн дүрээр ажил дээр ирж байгаа ч гэсэн тухайн ажлын байр маань ажилтнаа ээлтэй буюу аз жаргалтай байх, хүчирхийлэл дарамтгүй байх, ижил үн цэнд бүхий ажилд нь ижил цалин олгогддог байх, ялгуурлан гадуурхалтаас бид нар ангид байх, ажлын байрны бэлгийн дарамт өртдөггүй байх. За тэгээд бага насны хүүхэдтэй бол тэр асуудлыг маань шийдвэрлэхэд байгууллага маань өөрөө анзаардаг байх, хувь нэмрээ оруулдаг байх. За жирэмсний амралтаа амраад ирсэн ээжид болвол өнөөдөр давтан сургалт олгодог байх. Энэ маань өөрөө боломж олгогдчихэж араас нь хариуцлага нэгтэг энэ тогтолцоо маань өөрөө зүй ёсороо бас бүрдэж өгдөг. Тэгэхээр энэ дээр нэг их хэмжээний мөнгө ч юм уу заавал тусгайлан хүний нөөцөөр шаардлагагүй зөвхөн удирдлагын манлайлал байгууллагын одоо зөв соёлыг бид нар бий болгож ажилласнараа тухайн байгууллагаас зардал гэхээсээ илүү ашигтай харилцан хамтын ажиллагаатай хүний нөөцөө зөв зохион байгуулсан үйл ажиллагаа маань бүрддэг гэдгийг бас онцолж дэлхийн улс орнууд бас энэ хандлага руу явж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За энэ дээр бид нар ямар хүчин чармаалт бас та бүхэн зөвлөхийг хүсэж байгаа вэ гэхээр мэдээж тэгвэл ажлын байрны гендрийн мэдрэмжтэй ажлын байрыг яаж бид нар бий болгох юм бэ? Энэ дээр ямар заавар, ямар аргачлал байгаа вэ гэдэг дээр бид нар бас суралцах хэрэгтэй байдаг. Тэгэхээр өнөөдөр гендрийн хуульд бид нар нийцүүлээд ажлын байрны гендрийн мэдрэмжтэй бодлого гэдэг ийм баримт бичгийг бол боловсруулсан. Тэгэхээр энэ бодлогын баримт бичиг нь бол зорилттой тэгээд дээр нь бол бас үйл ажиллагааны төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр байгууллагын ажил олгогч ажилтнууд та бүхэн тухайн ажлын байрны бодлоготой шууд танилцаа тодорхой үйл ажиллагаануудыг хөдөлмөрийн дотоод журам руу шууд ишлээд оруулах бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл аргачлал заавар бол биднэрт бол байна. Гогцгүй бид нар энийг нөгөө хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгатаа нийцүүлээд та бүхэн яг одоо хөдөлмөрийн дотоод журмаа шинжилж байгаа болвол мөн ажлын байрны гендрийн мэдрэмжтэй бодлогын баримт бичгийг мөн зэрэгцүүлээд бас илүү бүтээмжтэйгээр хийх юм бол үр дүнтэй харагдана гэдгийг бас та бүхэнд хэлхийг зорж байна. За дараагийн нэг бичиг баримтыг бас та бүхэндээ танилцуулъя. Өнөөдөр ажлын байрны бэлгийн дарамтаас ангид байх, ер нь ажлын байранд дарамт хүчирхийлэлээс ангид байх чиглэл болвол эхний ээлжинд бол төрийн байгууллагын түвшинд бол мөрдөх хүлгэрчсэн загварыг бол хөдөлмөр нийгэм хамгааллын яам хүний эрхийн комисстай бол хамтарч баталж одоо мөрдүүлэх ингээд танилцуулах шатандаа явж байна. Тэгэхээр энэ үлгэрчсэн загварыг бол манай тухайн байгууллагуудын хүний нөөц ажийн хөдөлмөрийн дотоод журмынхаа зохион байгуулалт хэрэгжилтийг хариуцж байгаа албан хаагч газар хэлтс маань энийг бас өөрсдийнхээ гарын авлага болоод ширээний ном болгоод за мөн энэ ажлын байрны гендрийн мэдрэмжтэй бодлогын баримт бичгийг нийцүүлээд хөдөлмөрийн дотоод журмаа бас шинчилж энэ хүрээндээ ажлын байраа зохион байгуулахыг одоо та бүхэндээ болов зөвлөж байна. Ер нь гендрийн мэдрэмжтэй ажлын байрыг олвол бид нар дэлхийн улс орнууд илүү яагаад онцолж байгаа бэ гэхээр өнөөдөр бид нар нийгэмд эрэгтэй эмэгтэй хүмүүс маш олон дүрээр бол ажилладаг. Гэхдээ аав ээж
ах эгч өвөө эмээгийн дүрээр та ажлын байранда та амьдарч байдаг. Тэгэхээр өнөөдөр энэ бүх зохицуултыг тухайн байгууллага бас анхаардаг, анзаардаг. Өөрөөр хэлбэл та хийх л ёстой гэхээсээ илүү тухайн ажлыг гүйцэтгэхэд танд өнөөдөр юу саад бэрхшээл болоод байна. Танд ямар тулгымцсан асуудлууд байгаад байна гэдгийг сонсдог, тэрийг нь шийдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл танд боломжийг олгодог, буцаага танаас хариуцлагыг нэгдэг. Тэгэхээр энэ тогтолцоо болвол илүү нөгөө зөв зүйтэй юм аа гэдгийг дэлхийн улс орнууд бол бүрэн хүлээн зөвшөөрч байгаа. Үнэхээр гендрийн мэдрэмжтэй ажлын байрыг бий болгохын төлөө та бүхнийг хичээнгүйлэн албан хаагчдаараа хамтдаа энэ ажлыг зорихыг бол уриалж байна. Ингээд бид нар гендрийн тэгш байдал гэдэг нь бол эмэгтэйчүүдийн тухайч биш, эрэгтэйчүүдийн тухайч биш. Өөрөөр хэлбэл ажлын байрыг хүн амынхаа бодлогодоо зориулж ажиллах. Нийт хүн амынхаа хүс тухайн онцлог хэрэгцээнд зориулж ажиллах үйл явдал гэдгийг л бид нар бол илүү онцлохыг бол та бүхэндээ хүргэж байна. Ингээд өнөөдрийн дугаар маань өндөрлөж байна. Бид дараагийн дугаараараа таны хүүхэд цэцэрлэгт хамраглаа, та хөдөлмөр эрхлэх боломжтой боллоо, ажлын байр маань гендрийн мэдрэмжтэй боллоо. Тэгвэл дөрөвдөх дугаараар та бүхэндээ гэр бүлийн дэмжлэг танд хэр их байгаа вэ гэдэг сэдвээр та бүхэнтэйгээ эргэн уулзсан өглөө хөтөлбөр үргэлжилж байна.